тэгээ бусдаас илүү хичээж илүү хөдөлмөрлөснөө одоо эцэс би тэгээд өөрийнхөө хүсэж мөрөөдөж ирсэн сургуульд орсон. Би соёл урлагийн их сургуульд ороод одоо 1 жил суралцж байна. Энэ сургууль бол маш гоё сургууль. Би яг ингээ хүссэн юмдаа хүссэн мэргэжлээрээ сурж байгаа болохоор илүү надад гоё энерги мэдрэгдэг. Бусад сургуулиудаас илүү гоё зүйл нь гэвэл энэ сургууль ингээд байж байгаа бүх юм надад гоё ирч хүч бэлгэлдэг. Аймаа гоё тийм энерги авч чаддаг энэ сургуулиас. Тэгээд ер нь багш нар ингээд олонний танд яг урлаг гэдэг бол үгээр хэлшгүй тийм яг хүний амьдрал зайлшгүй байх шаардлагатай тийм гол зүйл. Яг ийм мэргэжлээ сурж байгаад би бол маш баяртай. Соёл урлагийн сургуулиараа 1 жил одоо суралцж байна. Тэгээд намайг өнөөдөр дэмжсэн найзуудаа ангийнхандаа үнэхээр их баярлалаа гэдэг хэлмээр байна. Тэгээд би ингээ найзуудаараа магтуулаад ингээд цаашаа залсандаа үнэхээр их баяртай байна. Надад урам зориг одоо олж байна. Би яг одоо өөрийнхөө хүсэж мөрөөдөж исэн зүйлдээ би тэгээ илүү ихээр бас илүү багаар ойртож байгаа юм шиг надад санагдсан. Тэгээ би тэрийг одоо өөрөө унтах болгондоо өөрөө өглөө сэрэх болгондоо би тэрийгэ мөрөөддөг. Одоо лаа гоё хандлагатай болсон те. Үнэхээр сайхан одоо уран бүтээл хийгээд үзэгч хүмүүндээ сайхан зүйлийг одоо үзүүлнэ гэсэндээ үнэхээр их одоо итгэлтэй. Яг энэ хандлагад орсон гэдэг тэр өдрөөс эхлээд миний толгойд бол янз бүрийн агуу гой мөрөөдлүүд би олж хэлсэн. Миний амьдрал бүр шал өөр бүр маргааш ингээд өглөө олоосаа тэгэл амар гоё ингээд аймаг гоё гэрэлтэй харагдсан надад. Миний ирээдүй тэгэл ягаад ч юм мэдэхгүй тэгэл хамтлагаа яг сайн хамтлаг бол дуулдаг байх хэвээр, бүжгэлдэг байх хэвээр. Ер нь амар чадвартай ээжээж тэр хамтлаг бол сайн хамтлаг гэдэг нэрийг авч чадна. Тэгээ манай охтууд угаасаа янз бүрийн тийм амар олон давааг давж ирсэн, дуулдаг, бүжгэлдэг тийм чадвартай охтууд байгаа. Тэгээд угаасаа бут авнаа тийм лаг гой хамтлаг болж чадна гэж хэлсэн байгаа. Соёл урлагийн их сургуулийн эстрадын дуудуулагч ангид Баяр Жаргал оюун төвийн хоёр хамт мөр зэрэгцэн суралцдаг. Хоёр найз нэг хамтлагт орчихсон байдаг. Азтай хэрэг шүү. Би яг эстрад дуулаач ангид орохдоо бол ганцаараа дуулахыг боддог байсан. Тэгээд ингээд суралцаад ирэх хэвээр. За хамтын хөтөлбөр бол ямар их хүчтэй юм бэ? Ямар олон хүмүүс ингээд хамтын ажиллагаа орж иж хамтлаг болох юм бэ гэдэг утгаараа ингээд хамтлаг бол ер нь гоё. Тэгээд яг эстрад дуулаач ангид орсноор би яг 1 жил сурах хугацаанд эхний ганцаараа дуулахыг боддог байснаас шал өөр болоод би хамтлагаараа ажиллая бодсон. Тэгээд гоё хамтлагтай болъё гэж амар мөрөөдөж ирсэн. Тэгээд энэ хөтөл нь яагаад ч мэдгүй бурхан намайг дээрээс хараад ингээд ийм гоё хамтлагтай болгосон баг. Би үзэгчтэй одоо илүү сайн, илүү чанартай уран бүтээл гаргахаас гадна бид нар өөрсдөө сайн дуулж, өөрсдөө сайн бүжгэлж, үзэгч хүмүүндээ бидний өөрсдийнхөө одоо гэсэн уран бүтээлийг хүргэж, тайзан дээр илүү гоё ирч хүчтэй, илүү одоо үзэгчтэй байлдан дагуулгын төлөө бид нар хичээнэ. Тэгээ манай хоёр найз бол айгуу тийм цоглог, авьяаслаг нийтэж тэгээд би бинаа гэсэн айгуу сэтгэлтэй. Тэгээ найзлахаж надад бас айгуу тийм гоё байдаг. Тэгээд 200 гаруй охиноос хоёр найзаа орсон юм баяртай. Тэгээ манай хоёр найз энэ тэмцээнд орж байгаад нь амжилт хүсээд угаасаа бас мэргэжлийн гэдэг утгаараа чадна. оны 8 сарын 9-нд төрсөн биеийн өндөр 170 см, биеийн чин 52 кг, биеийн харьцаа 89 60 91. Зураг авахулах дуртай, цэнгэлэн маань бүжиглэх, дуулах, жүжиглэх, хоолхийг сонирхолтой. Тэр агаарт орч нийгэмд болж үе сонин хачин мэдээг үзэх дуртай, нийгэм эдийн засгийн тухай болон зөгнөлт, амжилтын оргилд хүрсэн алдартай хүмүүсийн тухай ном сонин сэтгүүл уншихаас гадна болсон явдал гүн ухааны номнууд унших сонирхолтой. Хүн өөртөө л итгэлтэй, хүндтэй, зоригтой байх нь чухал хэмээн боддог. Шинжлэх ухааны технологийн их сургууль, үйлдвэрлэлийн технологийн дизайны сургууль, 16 цаг 30 минут. Энэ бол Цэнгэлэнгийн суралцдаг сургууль. Инженерийн дээд боловсралтай мэргэжилтэн бэлтгэж буй энэ сургууль 22,000 гаруй оюутантай. Тэдний нэг бол Цэнгэлэн. Тамасано. За би өөрийнхөө хувийн амьдралын талаар жоохон ярив. Би гэртээ эмээ, ээж, эгч дүүтэйгээ амьдардаг. Тэгтээ одоогоор эгч маань хятадд сурж байгаа л да.
Тэгээд одоо эмээ манай жоохон биеийн таруу тэгээд гэртээ ингээд байдаг. Тэгээд өглөө орой болох ер нь бол ихч дүүгээ ингээд дандаа хардаг. Цэцэрлэгт нь хөргөж өгөөд, өглөө цэцэрлэгт нь хөргөж өгөөд, орой цэцэрлэгээс нь аваад. Тэгээд тэр хоорондоо гэртээ байх нь эсвэл хичээлдээ сууж байгаа. Тэгээд ер нь цагийг ер нь тэгж өнгөрөөдөг. Тэгээд ер нь бараг хаяадаа л нэг найзтай нэг хаяа уулзч болдог. Манай сургуулийн хувьд бол нэлээд онцлогтой. За ямар онцлогтой вэ гэхээр ер нь нэг хэсэг нь бол дизайны чиглэл, урлагийн чиглэл хандлагатай. За зарим нь бол одоо техник, технологи, за менежментийн чиглэлээр бол оюутнууд суралцдаг. За цэнгэлэнгийн хувьд бол манай хөнгөн үйлдвэрийн менежментийн ангид элсэж ороод одоо 3 дахь жилдээ сурч байгаа юм оюутан байгаа. За цэнгэлэн суралцах явцдаа ер нь ажиглагдсан л да. Хэд хэдэн удаа одоо сургуулиас зохион байгуулагдсан урлагийн тоглолт тэмцээнд маш их амжилттай оролцсон. За үүний нэг нь бол манай сургуулийн одоо менежментийн ангиудын хооронд бид ирээдүйн шилдэг менежерүүд тэмцээнийг жил болгон зохион байгуулдаг. Одоо хөнгөн үйлдвэрүүдийг совцослох үлгсэн үеэр бол оюутнууд маань загвар өмсдөг. За энэ арь ширний үйлдвэрүүдийг сурталчлах сурталчилгаанд бол цэнгэлэн маань нэг удаа загвар өмсөж ингэж оролцсон. За эндээс бол харахад сургуулийн одоо үзэгсэн шинжтэй арга хэмжээ энтерт идэвхтэй оролцдог юм оюутан байгаа. Цэнгэлэнгийн хувьд бол оюутны зөвлөлд ажиллаж байсан. За оюутны зөвлөлд ажиллаж байхдаа оюутнуудын дунд зохион байгуулагдсан урлаг спортын арга хэмжээг одоо манлайлж ингэж оролцсон идэвхтэй сайн одоо оролцсон оюутан байгаа юм аа. Ингээд цэнгэлэнд баяр хүргэе. Хөнгөн үйлдвэрийн менежментийн ангийнхын хамт олноос. За бидний дундаас бол ингэж баг хамт олон бүрдээ цаашаа нь урлагийнхаа чиглэлээр амжилт гаргана гэдэг итгэж байна багш. Одоо нэг ингээл Солонгос бол охтой хамтлаг айгүй олон байдаг штэ олон гишүүнтэй. Тэгээд манай Монгол тэгэхээр одоо 3-аас илүү нэг гишүүнтэй одоо 6-7 гишүүнтэй нэг стандарт кейслээд штэ. Тэгэхээр зөв 3-аас илүү ерөөс гардаг. Тэгээд охтой хамтлаг үйл тоотой хідэн л хамтлаг байдаг. Тэгээд ер нь бол 5 гишүүнтэй юм хамтлаг гарч байгаа амар баяртай. Өөрийнхөө хий гэснийг хийдэг. Хинийш дуурхаагүй цорын ганц хамтлаг байгсаг үзчихээ. Тэгээд цаашдын уран бүтээлт нь өндөр амжилт хүсье. Маа цэнгэлэн чинь угаасаа л анх орж ирэхээсээ хойш л угаасаа тийм нийтчил хөвгтэйсэн л та. Хүн болгонд бивийг олж харьцаж чаддаг. Одоо ганц давуу тал нь л тэртэй манай цэнгэлэн. Олон танихгүй хүмүүстэй нэг хамтлаг болж байгаа. Гэтэ тэр хүмүүстэйгээ маа цэнгэлээ өөрөө ягаад дунд нь ороод уцраа болоод явчих واخ маа цэнгэлэнгийн давуу тал нь тэр учраас чадна гэх юм. За манай цэнгэлэн бол сургуулиас зохион байгуулж байгаа болон ангиас зохион байгуулж байгаа ажлуудад их идэвхтэй оролцдог. За мөн сурлагынхаа хувьд ч гэсэн бас ангидаа тэргүүлдэг. Сургуулиас ч гэсэн тэргүүлэх байр суурьтай байдаг. За цэнгэлэн маань бол олон нийтийн арга хэмжээнүүдэд идэвхтэй оролцдог. За тийм манай бас тэргүүлэх шилдэг оюутнуудын нэг байгаа. За ингээд цэнгэлэнгийнхаа цаашдын одоо урлагийн карьерт нь өндөр амжилтыг хүсье. Бодсон сансандаа хүрэхийн тулд өөрийн бодол хүслээ итгэл тэмүүлэлтэйгээр шахаж мөрөөдөлтөд хүрэхийн тулд хам хүчээ дайчилдаг. Одоогоор өөр тавьсан зорилгодоо л хүрэхийг хичээж яваа. Хаяа гэртээ ганцаараа зурагт үзээд ганцаараа байх дуртай. Учир нь хүн ганцаараа байх үедээ их олон зүйлийг бодож тунгааж олон асуудлын дүгнэлтийг гаргаж чаддаг болохоор тэр гинэ. За миний сурж байгаа мэргэжил нь болохоор айгүй миний бодлоор бол ирээдүйд их хэрэгтэй гэж бодож сонгож орсон энэ сургууль. Яагаад гэвэл одоо ирээдүйд Монголд хөнгөний үйлдвэр их хөгжих учраас гэж бодоод сургуулаа сонгосон. Гэхдээ яг бол миний сонирхол бол яг жүжиг ч юм уу, дуу ч юм уу, бүжиг энтер гэдэг яг урлагтай холбоотой. Тэгээ миний зүрх сэтгэл бол урлагт айвуух ингээд байдаг л да. Хамаг зүрх сэтгэл. Би урлагт амар дуртай. Хүн бас тэ мэрэгчлээ байх хэрэгтэй гэсэн үднээсээ энэ сайхан мэрэгжлийг сонгож одоо сурж байгаа. Тэгээ дараа жил төгснө. Сургууль дээр ер нь бол хийх цагийг бараг өнгөрөөдөг дөө. Тэгээд сая ингээд ангийнхаа ингээд над амжилт амар сэтгэл өндөрөө. Тэгээд амар олон хүн ингээд намаа одоо ингээд мэддэг болчлоо. Тэгээд танихгүй хүмүүс бас ингээд анзаарах шиг боллоо наа. Тэгээд яхаа
цаашдаа хичээнэ л гэж бодож байна. Тэгээд энэ маань сургуулийн цом өргөмжлөл өдр байгаа. Тэгээд энэ цом момыг бол би нөгөө урлын үйлчлэг эдэрт ороод авч ирсэн л та. Бас аюу олон хүний ингээд итгэл найдвар ингээд хүлээж авч байгаадаас амар баярлж байгаа. Яагаад гэвэл нөгөө нэг яагаад гэвэл одоо хүний итгэл найдвар хүлээж авах гэдэг аюу чухал л та. Тэгээд тэрийг одоо хүний одоо гол нь одоо тэр хүмүүстэй би ийм юм хийж чаднаа ингээд тэрийг үзүүлэхийн тулд хичээнэ л гэж бодож байна. Хамаг хүчээл дайчлаа гэж бодож байгаа шүү. Намайг Ахцаа гэдэг би Цэнгэлэнгийн бас сайн найзынх нэг байна. Манай Цэнгэлэн ч угаасаа нийтж болох учраас маш олон найзтай. Гэхдээ бид хоёр бас ингээд хотын найзууд. Манай Цэнгэлэн бол ерөөсөө бид нар нэгдүгээр курсээс эхлээл хамт найзлсан. Нэгдүгээр курс таах эхлээд бид нар анги хамт олно олоогүй хата уралгүй үстэй гэж тэгэхээр Цэнгэлэнд хамгийн урд явдаг гэсэн. Тэгээд нөгөө эмэгтэй хамтлаг байгуулна гэдэгт нь маш их баярлж байна. Тэгээд чадна гэдэгт нь итгэлтэй байна. Байгуулагдж байгаа хамтлаг нь одоо цаашаа нэг миний бодлоор pop тал руугаа үйл зүгүүл юм санагдав. Манай Цэнгэлэн чи өөрөө угаасаа царай нь pop талын царайтай шүү дээ. Тийм жоохон тийм царайтай. Тэгээд өөрөө ч угаасаа гоё хоолойтой, гоё бүжгэлдэг л дээ. Тэгээ манай ангиас уус янз бүрийн тийм урлагийн тэмцээн наадамд одоо баг урдаа байдаг л хөттэй. Тийм болохоор ер нь аль ч тал руугаа чадна уу манай Цэнгэлэн чадах байх. Тэгээ би сургууль дээр Цэнгэлэн ер нь урд нь зөндөө таарлаж ирсэн. Тэгээ яг манай сургуулийн бас гайгүй багтуу. Тэгээ ер нь зурагтаар гарахад бол эфирийн царай сайтай амжилтанд нэлээд хүрэх байх гэж найдаж байна. Тэгээ шинэ дуугаа ер нь хурдан гаргасаа гэж бодож байна. Одоо нь хурдан сонсомоор байна. Гоё амтлаг болно гэж. Миний амьдралын зорилго ч юм уу өөртөө тавьсан зорилго ямар нэг юм бол нэг шалтгаантайгаар хүн угаасаа өөртөө зорилго тавьдаг. Тэгээд өөртөө зорьсон зорилготой хүрсэн хойно хүн амар их баяртай байдаг. Тэгээд би тэр өөртөө тавьсан зорилгынхаа зорилготой хүрэхэд бол амар их хичээдэг л дээ. Ер нь бүх юм л ер нь айгүй сэтгэл зүрхээ гаргаж тэ гар бие оролцож тусалдаг юм хийдэг гэж боддог өөрийгөө. Монголын рок pop ертөнцид шинэ нүүр царай болж бусдыг байлдан дагуулах охтын хамтлагийн гишүүдийг үзэж та бүхэнд танилцууллаа. Богино хугацаанд од болно гэдэг амаргүй даваа. Тиймээс огтоо зорьсон зорилгодоо хүрэхийн тулд бэрхшээлийг даван туулах үлдээд байна. Олонний танил охтын хамтлагийн гишүүн болсноо ангийн найз сургуулийн нөхөдөө хийсэн тэр үед охтод гайхалтай байсан. Тэр ч бүхэл охтыг зургаавлтын багийнхан алхан бүрдэн дагаж хүүхдүүдийн харц хамтлагийн гишүүдээр тусаад анхны өдөр тэдэнд бага зэрэг эвгүй байсан нь анзаарэгдэж байлаа. Ингээд нэг зорилго дор нэгдэж, нэг хүсэл тэмүүлэлтэй, нэг хамтлаг ирээдүйд бий болохын төлөө охид анхныхаа уулзалтыг хийсэн юм а. Нөгөө ангийн хүүгүүд нь тэднийг шохоорхож, эртхэн уцыг навдаг байж гисэн нууцхан хүсэл өвөртлөн зөрсөн энэ өдөр тэдэнд амаргүй байлаа. Тэд хоорондоо энэ өдөр ямар байсан талаар өөрсдөө тохиолдсон хүчилтэй явдлууд, өөр ангийн хүүхдүүд хэрхэн харж байсан гэд тохиолдсон бүхнээ ярьж байсан юм. Ингээд Making the Band show нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Харин маргааш охтууд маань Making the Band show нэвтрүүлгийн төслийн багийнхантай уулзахулна. Ингээд тогтсон цагтаа эргэн уулзъя. Баяртай үзэгчдээ. Хамтран ажиллагч байгууллагууд Up Music Production Урлах эрдэм GT загварын төвчөө Matrix Salon Cosmopolitan сэтгүүл Ивент итгэгч байгууллагууд Chupa Chups амьдралыг амттай болгоно. BC Mall электрон барааны их дэлгүүр